Эдгээр улам бусад мэдээллийн телеграмгүйг цагийн хөрөнд мэдээллийн хөтөлбөрөөс дэлгэрүүлэн хүлээн авч үзсгэн үү. Нийслэлийн төр захиргааны байгууллагуудыг нүүлгэн шилжүүлэх шийдвэрийг засгийн газрын өнөөдрийн ээжид хуралдаанаас харгалаа. Мөн засгийн газрын гишүүдэд хөдөө аж ахуйн салбарын өвлжилтийн бэлтгэлийн талаар салбарын яамны мэдээллийг сонссон байна. Засгийн газрын хуралдаанаас гаргасан тогтоолоор бол нийслэлийн төр захиргааны байгууллагуудыг хаанул дүүргийн нутаг дэвсгэрт шинээр баригдсан цогцлбор барилгад нүүлгэн шилжүүлэхээр болоод байна. Эхний ээлжинд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, засаг даргын тамгын газар, захирагчийн ажлын алба болон нийт 16 агентлагийг нүүлгэн шилжүүлэх юм. Тухайн байгууллагуудын нийт 600 орчим ажилтан шилжин ажиллана. Нийслэлийн төр захиргааны байгууллагуудыг яармгийн бүсэд нүүлгэн шилжүүлснээр тухайн нутаг дэвсгэрт үүсэх автомашин болон иргэдийн зорчих хөдөлгөөний төвлөрөл ачааллыг цаашид хэрхэн бууруулах талаар нийслэлийн засаг даргын орлогч тайлбар өгч байна. Энэ чинь үйлчлүүлж байгаа нэг 3000-аас 5000 өдөртөм үйлчлүүлдэг иргэд байдаг. Тэгээд тэдний аялах үйлчлэгний чанарт нөлөөлөхгүйгээр зохион байгуулахаар төлөвлөлт хийж байна. Одоо масс нийтийн тээврийг нэвтрүүлэх ажил хамгийн энэ төрөний зорилт болж тавигдж байгаа. Үүн дотор тэр илаарти болон босод тээвэр хэрэгслүүдийг одоогоор хэд яригдж байна. Бид хамгийн богино хугацаанд үүнийг эхлүүлэхээр зорж ажиллаж байна. Ирэх жилээс гэсэн энэ тооцоол бидэнд байна. Зураг төслийн асуудлыг маш яаруултайгаар шийдвэрлэхээр ажиллаж байна. Нийслэлийн удирдлагын мэдээлж байгаагаар бол Улаанбаатар хотын төр захиргааны байгууллагуудыг 2022 оны намар гишүүд яармгийн бүс нутагт бүрэн нүүлгэн шилжүүлэх юм. Тухайн зохицуултыг хийснээр нийт 2500 орчим ажилтан шилжин ажиллана. Харин мал аж ахуйн салбарын өвлжилтийн бэлтгэл ажил хийгдэж байна. Одоогоор хадлан тэжээл бэлтгэл 13% гүйцэтгэлтэй байна гэдгийг Хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайд Мэнд Цайхан мэдээлж байна. Харин салбарын сайдын тайлбараас үзвэл мал аж ахуйн салбарт эрх өвөл хавар өндөр эрсдэлтэй байх магадлалтай гэдгийг сануулж байгаа юм. Зочрог үүтрэхэд одоо энэ газрын хөрс чийхтэй байгаа шууд хөлдөн. Ингээд одоо хавар одоо юу намар эрт цосорох юм бол газрын гадарга дээр одоо мөсөн бүрхүүл тогтох ийм дудын эрсдэл ийм байдлаар ажиллаж байгаа. Тэгэхээр энэ дээр одоо улсын онцгой комиссттай хамтраад бид нар эрсдлийн үлгээ гаргаад ажиллаж байна. Тэгэхээр нийт малчтдаа бол юу гэж өрөөлөх вэ гэхээр малын эдийн засгийн эргэлтэнд оруулах, за мөн одоо эрсдлээ сэргийлэх малын индексчүүлсэн даатгал даврагдхыг бол одоо бас уриалж байна. За мөн дүнчлэн аймаг нийслэлийн засаг дарга нар одоо өвлжлийн бэлтгэл ажлаа анхаарах гадна иргэд маань өөрсдөө малчт маань энэ тал дээр илүү анхаараа. Харин коронавирусны цар тахлын нөхцөл байдлаас хамаарч махны экспортыг түр зогсоосон. Тухайн асуудлаар бүгдээрд хятад ард улсын тал ойрын үед тодорхой шийдвэр гарах болов уу гэсэн чиглэлтэй байгааг Хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайд хэлж байна. Салбарын яамны мэдээллээр бол ураг цураалтад нийт 2700 тонн дайчлагдсан ажиллаж байна. Төлөвлөсөн хугацаанд урагцаа бүрэн хураа авах боломжтой гэж Хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамныхан үзэж байна. Замиудын бомбын